За хай. Би өнөөдөр бичлэгэн дээр анх удаа эмдээгүй гарч байна. Надад угаас нэг ингээд нэг хайтал гिचэр нэг юм бүр хэдүү юм дэлгээ орчдөг. Одоо би үндэсний бичиг харахаа гэрэн даалгавар хийж. Одоо би чи дургуй байгаа юм чинь надад үндэсний бичиг орохгүй гэдэг яах вэ? Тийм ээ дудаа найздаа. Бичлэг үздэг хүүхдүүдээ. Тэгээд за би ч одоо сүүлийг хийх юм бэ. Нэрэгдэж юм уу? Энэ дуслыг хийх юм байна. За би л одоо нэг их сайн ойлгохгүй байгаад энэ үндэсний бичгээ. Би нүдний шилтэй явсан байхгүй гэсэн чинь би үлэмж дөрвөж. Харин тийм. Болроо наашраа. Болроо наашраа. Баги наашир. Одоо энэ материалыг хийх юм биш.